Хөтөлбөрийн ихэнх та бүхэнд Украины дайны нөхцөл байдлаа холбоотой сүүлийн мэдээллийг танилцуулъя. За барууны хэвлэлүүдээр бичсэн байна. Оросын албаны улсын батлан хамгаалахын яам, Оросын айрам, Украины сөрөх давшилтыг одоо 3 өдрийн турш үргэлжилсэн сөрөх давшилтыг амжилттай зогсоосон гэж мэдээлсэн. За өөрөөр хэлбэл энэ өвлийн турш энэ дайны явцад яригдчихсэн Украины сөрөх давшилт нэгэнт эхэлсэн гэж ер нь баг хэлж болохоор байна. За өчигдөр Украины дайнтай холбоотой нэг мэдээлэл хэвлэлүүдийн анхааралд өртсөн нь юу гэхээр Днепр мөрөн дээр байгуулсан Каховскийн 70. За энэ 70-гийн одоо милээд хэсэг нь дэлбэрэлтийн улмаас бол нурсан. За ингээд их хэмжээний ус Украины Херсон мужийн 24 тосхныг бол усан давтуулсан баг. За та бүхэн дүрс бичлэгийг бол харж байна. Өчигдөр болсон үйл явдал. За нийт Херсон мужийн 24 тосхон. За ингээд 17,000 айл өрх. Одоо орон гэр нь бол усан давтсан. Одоо эд материал, за энэ үйл хөдөлгөөнгөр бол сүйтсэн гэсэн ийм мэдээлэл л тавьж. За Каховскийн 70. За энэ 1950 онд Днепр мөрөн дээр байгуулсан. Усан цахилгаан станцын үйл ажиллагааг хангах. За тэр нь Днепр мөрний энэ сав газарт оршиж байгаа хот тосгодыг цэвэр ус, унтны усаар, зам хөдөө аж ахуй газар тариаланг услах усаар хангадаг ийм ач холбогдолтой л. Тэр Каховска усан цахилгаан станцын 70 дэлбэрэлтэнд өртсөний улмаас, дэлбэлсэний улмаас сүйтсэн гэж тайлбарлаж. Тэгээ Орос Украин аль тал нь үйлцэн нь бол одоо тодорхойг. Тэгэхээр энэ 15 сарын туршид энэ дайны явцад Орос Украины талын өгч байгаа мэдээллийг барууны хэвлэлүүд яг нэгтлэх үнэн эсхийг нотлох боломжгүй байна гэж хэлдэг. Ягаад гэвэл энэ фронтын шугамд энэ фронтод бол дайн өрнөж байгаа. За барууны улс орнууд хөндлөнгийн хэв мэдээллийн байгууллагуудын сэтгүүлчид яг цөөн тавгар бол ажиллаж байгаа. За YouTube дээр бол бичлэгүүдийг бол тавьж байрлуулдаг. Гэтэ яг мэдээлэл нь бол харилцан нэгт боломжгүй. За нөгөө талаар энэ Украины дайн гэдэг бол ер нь орчин үеийн дайн бол энэ баг дайны үйл явцыг ил тод нийгмийн сүлжээг нэг хараад байж идэг. За тэр нь мэдээллийн дайн өрнөдөг. Эсрэг тал руугаа чиглэлсэн. Тэгэхээр мэдээллийн дайн буюу энэ суртал хуулга за ер нь тодорхой зорилготойгоор цацж байгаа энэ мэдээллийн дунд бол үнэн мөнийг хайхад бол тон төвөгтэй байна гэж. Өчигдөр яг адилхан Орос Украин аль аль тал нь Каховскийн 70 хин дэлбэлсэн бэ гэдэг эсрэг талаа боруутгасан. Украиний ерөнхийлөгч Володимир Зеленский хэлсэн мэн. Оросууд Кремийг алдна гэдгээ ер нь ойлгосон учраас энэ 70 дэлбэлж ингэдэг баг хорлон сүтэх ажиллагаа явуулсан гэж. За харин Оросын тал болохоор Украиныг буруутгасан. Тэгэхээр Херсон мужийн 24 тосхон энэ 70-гийн усан давтснаас гадна за энэ ч олон хүний ахуй амьдрал яригдчихэв. За дээр нь бол энэ 70 дэлбэлнэ гэдэг бол Украины зүгээс хийж байгаа энэ усыг энэ дайны зорилгоор ашиглах гэсэн юм оролдлого юм гэж тайлбарлаж. Яагаад гэвэл Крим цэвэр усны нөөц нилээд хэмжээгээр хомсдог. Ягагт гор Каховскийн 70 энэ усан цахилгаан станцын хуримтлуулсан ус нь Умрд Кримийн сув гэж байдаг. За нийт Кримийн хойгийн цэвэр усны эргэцээний 85 орчим хувийг л хангадаг. Тэгэхээр энэ 70-гийн энэ сувгийн ус бол усны хэмжээ урсцсан хэмжээ бол багассан гэж. Тэгэхээр Оросын тал бол чинь Кримийг цэвэр усны хангамжийн тасалдуулах зорилгоор Украинчууд ийм дэлбэрэлт үйлдэлсэн халдлаг хорлон сүтгэх ажиллагаа явуулсан гэдэг ийм утгаар бол тайлбарлаж байгаа. За ямар ч үсэн нэг зүйл бол тодорхой байна. Орос Украины хоорондын өрнөж байгаа Украинд дэвсэг өрнөж байгаа энэ дайн бараг 1000 км-ийн ийм фронтын шугам татагдсан. За Оросын хэвлэлүүд, барууны хэвлэлүүд рүү хэлж байна. Украины армийн сөрөх давшилт бол нэгэнт эхэлчихсэн. Тэгээ 3 өдрийн турш Украины давшилтыг бол Оросууд амжилттай зогсоосон гэж Оросын албаны улсын батлан хамгаалах юм дэлж байна.